Өнөөдөр манай гурван асуудал орж байгаа. Хоёр дахь нь энэ сүүс хүм бүтээгдэхүүнтэй холбоотой асуудлууд байнамаа. За, байнгын орооноос 2022 оны 6 сарын 15-ны өдрийн тогтоолоор за, хөнгөн үйлдвэрийн хөгжлийн дэд тороо 2022 оны 1-р тогтоолоор байгуулагдсан ажлын хэсгийн санал дүгнэлтийг хэлцээд дараах шигллүүдийг өгөө гэдэг. Ингээд сүүс хүм бүтээгдэхүүнтэй холбоотой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлээ гэдэг чиглэлийг өсөө. За, салбарын ерөнхий мэдээллээс эхэлье. Зулга гаргаарай. За, 9 хүн ам эрүүл мэндийн яамны 2.1 яамны мэдээлэлээр бол 2.8 сая хүн гэдэг ийм одоо тооцоол гарсан байгаа. За, нэг хүний одоо үндсэндээ жилийн одоо юу сүүний хэрэглээ 167.1 сүүний хэрэглээ нийт хүн амд талхаар 167.5 одоо 1000 тонн. За, сүүс хүм бүтээгдэхүүний хэрэглээ 188.5 мянган тонн гэсэн ийм одоо хэрэглээ бол гарсан. За, бид бүхний нөөц бол үндсэндээ одоо яг ашиглах боломжтой нөөц бол жилд бол гүү за үнэ инг хон ямааны сүүгээ бүгднийг нь оролцуулаад 614.2 сая литр сүү одоо бид бүхний одоо нийт ашиглах боломжтой нөөц байгаамаа. За, ингээд Монгол улсад нийтдээ 210 одоо үйлдвэр зээх 82 хөргөлтийн төв 36 одоо ийм тогтмол одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүс хүм бүтээгдэхүүн одоо боловсруулах болон одоо хадгалах ийм одоо үйлдвэрүүд бол байна. За, сүүс хүм бүтээгдэхүүний боловсруулалтын хувьд за 2022 онд бол нийтдээ 113.6 сая литр сүүг одоо боловсруулсан ийм үзүүлэлттэй байгаа. За, нийт одоо сүүс хүм бүтээгдэхүүнийхээ 60% зуны улирал бид нар дотоодосоо бол хангаж байна. За, сэрүүний үйлдвэрлэлд бол 30% бол дотоодосоо хангаж байгаа юм үзүүлэлттэй байгаа. За, 60% нь бол нэг ойролцоогоор 367.3 сая литр сүү болж байгаа. За, үүнээсээ бол 113.6 сая литрийн нь бол бид хүн үйлдвэрийн аргаар үндсэндээ боловсруулж сүүс хүм бүтээгдэхүүн хийж байна. За, 253.7 сая литрийн нь бол гар аргаар одоо боловсруулж байна, бэлтгэж байна. За, ингээд шингэн сүүнийхээ дотоодын хэрэгцээгээ бол нэг зуны улиралт бол бид бүхэн 100% хангаж байна. За, сүүс хүм бүтээгдэхүүнийхээ 63.2% бол үндсэндээ дотоодоос хангаж байна. Үлсэн хувиа бол бид нар гаднаас одоо импортоор оруулж ирч байгаамаа. За, слайд нь ягаад явахгүй вэ? Слайд нь оруулаарай. За, ингээд тогтоолоос өгөгдсөн эхний гол одоо асуудлын хүрээнд бол бид бүхэн одоо энэ сүүний урамшууллыг нэмэгдүүлэх за үржлүүлэн олох асуудлыг бол зохион байгуулсан. 2020-с 2021 онд бол 8 үйлдвэр зээхэд за 8.6 сая литр сүүг одоо бас бэлтгэж 2375 малчин фермер 4.2 тэрбум төгрөгийн одоо дэмжлэгийг бол одоо авсан үзүүлэлттэй байгаа. За, энд одоо бол 4 аймгийн 13 сум одоо хамрагдсан байгаа. За, 2021-с 2022 онд бол 4 аймгийн 17 сум болж нэмэгдсэн. 2022-оос 2023 онд бол 7 аймгийн 20 сум болж нэмэгдсэн. 2023-оос 2024 онд 10 аймгийн 27 сум болон нэмэгдсэн. За, ингээд хамгийн одоо сүүлийн жилийн одоо үзүүлэлтээр бол 24 үйлдвэр зээхэд 1 литр сүүнд бол 1000 төгрөгийн урамшууллыг бол олгож эхлээд байгаа. 2023 оны 11 сараас эхлэн энэ сүүний урамшууллыг 2 дахин нэмэгдүүлээд ажиллаж байна. За, бүх төрлийн одоо малын сүүнд олгох энэ байдлаар бол одоо бас засгийн газрын тогтоолыг бас одоо өөрчлөлт нэмэгдүүлсэн байгаа. Зөвхөн хуучин бол одоо өхрийн сүү байсан, босод одоо бүх төрлийн одоо сүүнд бол урамшууллыг олгож байгаа. За, 11 сард одоо 2.7 сая литр сүү 1954 малчин фермер бол одоо өнгөрсөн оны 11 сард бол хамрагдсан. За, сүүлийн 3 жилийн хугацаанд энэ сүүс хүм бүтээгдэхүүнийг дэмжих урамшууллыг олгож ирснээр сэрүүний улиралд одоо бэлтгэж байгаа дотоодын одоо үйлдвэрлэл маань бол 52% өссөн ийм үзүүлэлттэй гарсан байгаамаа. За, тогтоолын бас одоо гол нэг заалт нь бол энэ сүүс хүм бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэгч аж ахуй нэгжүүдийг дэмжих тодорхой хууль эрх зүй татварын таатай нөхцөлийг бий болгох чиглэлээр одоо арга хэмжээ авч ажиллаарай гэдэг ийм чиглэлийг бас өгсөн. За, үүний хүрээнд бол одоо хүнсний хувьсгалын хөтөлбөрийг Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн үрэлсэхийн санаачлахаар одоо хэрэгжүүлж байгаа. За, 36 дугаар тогтоолыг баталсан зөвхөн сүүс хүм бүтээгдэхүүн биш 19 нэр төрлийн 100 одоо 58
нэр төрлийн юм одоо бас бүтээгдэхүүнийг гаднаас одоо энэ тоног төхөөрөмжийг оруулж ирэхэд бол гайлийн албанд тараас чөлөөлсөн. За үүн дотор бол одоо сүүсүүн бүтээгдэхүүний чиглэлийн 22 нэр төрлийн тоног төхөөрөмж бүтээгдэхүүнүүд орсон байгаа. За уурын генератор, хөргөх төхөөрөмжийн компрессор, хийн компрессор, за дулаан одоо солилцооны аппарат, халаах хөргөх төхөөрөмж, хөргөх төхөөрөмжүүд, нөөцийн савууд гэдэг одоо тодорхой нэр төрлийн бүтээгдэхүүнийг 2027 оны 1-р сарын 1-ний хүртэлх хугацаагаар бол гайлийн албан дотроос одоо чөлөөлсөн ийм одоо бас арга хэмжээг салбарын түвшинд авч хэрэгжүүлж байна. За эргэлтийн одоо болон одоо хөрөнгө оруулалтын зээлүүдийг энэхүү одоо 36 дугаар тогтоолын хүрээнд одоо олгоод ажиллаж байна. За хүнс хөдөө аж ахуйн салбар хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр өнгөрсөн 2023 онд 1800 гаруй аж ахуй нэгж энэхүү зээлд арилжааны 10 банкар дамжуулан одоо амрагдсан байгаа. Урт хугацаатай баг хүүтэй хүүгийн одоо тодорхой урамшууллыг одоо төрөөс дэмжлэг үзүүлэн олгож байгаа. За энэ одоо бас салбарт бол одоо сүүсүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэлүүд бас нэлээдгүй хэмжээгээр бол хамрагдсан, хамрагдсан ажиллаж байна. За хүнсний боловсруулах үйлдвэрийн эргэлтийн өрнгийг дэмжих энэ зээл байгаа. 2 жилийн хугацаатай 18 хувийн хүүтэй бизнесийн зээлийг 5% болгон одоо олгож байна. За энд бол 368 аж ахуй нэгж 360.2 тэрбум төгрөгийг үндсэндээ одоо хүсэлж илгээсэн. Зүүнээс 214 аж ахуй нэгжт нь зээлийг олгосон байгаамаа. За сүүний чиглэлийн эрчимтсэн аж ахуй байгуулах чиглэлийн зээлд 34 тэрбум төгрөгийг төсвөлсөн 5 жилийн хугацаатай 6% хүүтэй ийм одоо зээлийг 89 иргэн аж ахуй нэгж 20.2 тэрбум төгрөгийг хүсэлт гаргасан. За ингээд 50 иргэн аж ахуй нэгж 6.6 тэрбум төгрөг батлагдсан. За үүнээс бол 49 иргэн аж ахуй нэгж 5.6 тэрбум төгрөгийг бол олгоод байгаа байна. За хүүхдийн сүүн тэжээл боловсруулах үйлдвэр байгуулах чиглэлээр нийтдээ 8 аж ахуй нэгжэд 18.8 тэрбум төгрөгийг олгоод байна. За хоногт 20 мянган литр сүү, шингэн сүүг боловсруулах, хуурай сүү үйлдвэрлэх үйлдвэр байгуулах энэ одоо төслийн хүрээнд 35.2 тэрбум төгрөгийг төсвөлсөн. За ингээд 2 аж ахуй нэгж 17.55 тэрбум төгрөг олгохоор үндсэндээ ажиллаж байна. За нийт одоо зөвхөн сүүсүүн бүтээгдэхүүн биш, одоо нийт хүнсний үйлдвэрлэлийн чиглэлийг дэмжих 1800 гаруй аж ахуй нэгж 982 тэрбум төгрөгийн зээл олгохоор бол төсвөлсөн байсан. За өмнөх 2023 оны 12 сарын эцсийн байдлаар бол энэ одоо 85 орчим хувьтайгаар бол үндсэндээ олгогдсон байгаа. Тэгэхээр дараагийн жилүүдэд үлдсэн хувьд дээр зээлүүдийг олгоод ингээд одоо явнаа гэдгийг хэлэх байна. За хөрөнгө оруулалтын хувьд бол одоо хувийн өвчлөлүүдийг дэмжих, за энэ чиглэлээр одоо бас ажиллаж байгаа. За улсын төсвийн одоо хөрөнгө оруулалтаар за бэлсгэний үйлдвэр байгуулах төслүүд за Хөсгөл аймгийн 18 сумын дээр бас хэрэгжээд ингээд явж байна. За хоёр одоо үйлдвэр нь бол бүрэн ашиглалтанд орсон байгаа юм. Энэ бүрэн ашиглалтанд орсон байгаа байна. За орон нутгийн үйлдвэрлэлийг дэмжих, за бэлсгэний төсөл, за цөцгийн одоо тосны үйлдвэрлэлийн төсөл, орхон цагаан идэв болсруулах үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн төсөл, за орон нутгийн үйлдвэрлэлийг дэмжих бэлслэг төсөл гээд тухайн одоо бас орон нутгийн иргэдийн өөртөөх нь санаачлагаар уламжлалсны дагуу, за зураг төсөв тодорхой төслийн одоо шаарлалт хангасныхын дагуу эдгээр төслүүдийг 2023 он 24 онуудад бас тусгаад улсын төсвийн одоо хөрөнгө оруулалтаар бас иргэд аж ахуй нэгжүүлтийг дэмжиж ажиллаж байгаа гэсэн мэдээлэл энд харагдаж байна. За цаашид ямар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх вэ? За энэ одоо салбар дээр одоо гол хийгдэх ажлууд дээр бол за махны техникийн зохицуулалт мөрдөгдөж эхэлсэн байгаа. 2025 оны 1 сарын 1-ээс бол одоо бүх нийтээр мөрдөж эхлэхээр байгаа. 2023 оны 1 сарын 1-ээс бол бид төхөн одоо цэцэрлэг сургууль эмнэлгийн хэрэгцээгээр бол хангаж байгаа. Энэ одоо өмнө зурдсан арьс ширний салбар дээр ч гэсэн маш чухал ийм асуудал байгаа. Сая одоо бид төхөн махны үйлдвэрлэлийн 100 одоо 80 гаруй компаниудаа бүгднийг одоо төхөөрөх болон боловсруулах одоо аж ахуй нөхчүүд дээр бүрэн одоо бас аттестатчлалын шалгалтыг бас зохион байгуулад ингээд энэ нэг сард бол дуусч байна. За баг эрсдэлтэй гарсан бүх аж ахуй нөхчүүдээ бид нэр экспортын энэ одоо өсөлт мэдээллүүдийг олон улсын түвшинд хүмүүс баталгаажуулаад ингээд олоход цог зар хэмжээ аваад хэрэгжүүлж байгаа. Одоо дараагийн түвшиндээ бол энэ сүүсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн худалдаанд бүрдэгдэх техникийн зохицуулалтыг 2024 онд гаргая. За инженерийн одоо эрүүл аюулгүй одоо үйлдвэрлэлийг явуулах цаашлаад энэ одоо салбарын яг одоо технологи энэ зүйлүүдийг бас
За 38 карбоник өгье. Яг тасалж байгаа ажлын гэсэн. Хүнсний аюулгүй байдал талаасаа бас одоо асуудлууд бас шийдэгдэх боломжууд нь бүрднэ. За сүүс өмгтэйгтгэн үйлдвэрлэлийн зохистой дадлыг одоо хэлбэршүүлэн нэвтрүүлэх чиглэлээр эрүүл мэндийн хамтаа бүтэх хүмүүс хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр энэ үүнтэй холбогдлолтой бас одоо саналыг одоо эрүүл мэндийн хамтаа хамтран одоо гаргаж байна. За мөн 2024-с 2026 онд Засгийн газрын одоо тодорхой зорилтын хүрээнд хүүхэд бүрт нэг аяг суу одоо хөтөлбөрийг зохион байгуулахаар бас одоо ажиллаж байна. За 2024 онд шинээр боловсруулсан одоо стандарт, ерөнхий боловсруулалтын сургуулийн хүүхдийн унтны сууны стандарт, хөргөлтэй агуулгын стандартуудыг бас одоо батлах зайлшгүй шаардлагатай. За энэ төрлийн арга хэмжээнүүдийг бас авч хэрэгжүүлж ажиллаж байна. 2024 онд шинжлэх боловсруулах дараагийн одоо 11 нэр төрлийн хүнсний стандартууд байгаа. Тэгээд эдгээр стандартуудыг боловсруулах ажлууд бас одоо хийгдээд явж байна. За, танилцуулга дууслаа. За, танилцуулгатай холбоотой асуулт асуух гэж шүүд нэрсэв үе.